Хүүхдүүд ээ, өнөөдөр их дэлхийн өдөр гэдгийг мэдэх үү? Breakout тоглоомын дэлгүүрийн зүгээс хүүхдүүд та нартай байгаль дэлхтэй салхин цахилгаан станцын талаар мэдээлэл хүргэж байна. Салхин цахилгаан станц хэрхэн ажилладаг юм болов? За, салхитын салхин цахилгаан станц нь 2004 онд салхины судалгаагаа эхлээд, за 2012 онд барилга угсралтын ажлаа дуусгаад 2013 оноос албан ёсоор ашиглалтын үйл ажиллагаа эхлүүлсэн байдаг. За, манай станцын онцлог нь юм бол нэгч ус хэрэглэлгүй, нэгч нүүрс шатаалгүйгээр цахилгаан арчим хүч буюу тогийг үйлдвэрлэдэг байгаа. За, хүүхдүүдэд одоо салхин цахилгаан станцуудыг ойлгоход аль болох энгийн байдлаар тайлбарлавал ундаг дугуйтай тайлбарлаж болно. За, хүмүүс ундаг дугуйны дөрөн дээр чийгээд зорьсон газраа очдог бол бидний хувьд юм бол ундаг дугуйны дөрөнд бидний одоо та бүгдийн хэлж байгаагаар сис гэж ярьдаг. Бид бол далбай гэж хэлдэг. Далбайг салхины хүчээр эргүүлээд, за тэр эргүүлсэн хүчээр генераторыг эргүүлж тог буюу цахилгаан арчим хүчийг бид нэр үйлдвэрлэдэг байгаа. Ундаг дугуйны хувьд юм бол ундаг дугуйнд генератор байхгүй учраас тог үйлдвэрлэж чаддгүй байна. Биднэрт генератор байдаг учраас генератороо тог буюу цахилгааныг үйлдвэрлэдэг байна. Тэгэхээр ундаг дугуйн дээр генераторыг суурилуулж цахилгаан арчим хүч үйлдвэрлэж болох нь шүү. Гэхдээ тэрнийг байнга чих хэрэгтэй болох нь тийм үйлдвэрлэхийн тулд биднэрт салхи байдаг учраас салхиараа байнга үйлдвэрлэж идэг гэсэн. За, салхины цахилгаан үс хөр нь за гурван шиг далбай гэж бид нэр ярьдаг. За, та бүгд хэлдэг сис тэрнээс за тийм мөн далбаануудыг хооронд нь холбож байгаа бул, за булыг генератортой холбож байгаа бүхэгийн хэсэг, за тэгээд бүхэгийг сүртэй холбож өгч байгаа цамхагын хэсэг, за цамхаг нь гурван хэсгээс бүрддэг, доод, дунд, дээд үе гэсэн гурван хэсгээс бүрддэг. За, тэгээд ерөнхийдөө суур гэсэн ийм хэсгүүдээс бүрдэж байгаа. А, цамхагын өндөр бол 80 м өндөртэй. За, далбааны буюу сисний урт бол 40 м урттай. Ийм бүрэлдэхүүнээс л тогтдог байх нь. За, одоо яг цахилгаан яг үйлдвэрлэж байгаа гол генератор байна одоо энд сууж өгч байгаа. Энд суурилсан байна. За, тэгээд далбааныхын эргэлтээр генераторыг эргүүлээд, за цахилгаан арчим хүчийг энэ дээр одоо цахилгаан арчим хүчийг дамжуулах кабелууд энд төрөж байгаа доошо. За, энэгээрээ дамжуулаад газар доогоор дамжуулаад станц дээр амжирдаг байна. За, салхины цахилгаан станцыг ашиглалтанд оруулснаар бид жил бүр 188 мянган тонн нүүрс, за 1.6 сая тонн цэвэр ус, за 122 мянган тонн CO2 хүлэмжийн хийг агаар цацгаас хамгаалж чадчихаг. А, энэ нь юу гэвэл гэхлээр салхины цахилгаан станц нь өнгөрсөн 6 жилийн хугацаанд 9.6 сая тонн цэвэр усыг ирээдүйн хоож үед хадгалж үлдэж чадсан гэсэн үг. За, энэ мөн хугацаанд бид нэр за 1 сая тонн орчим хүлэмжийн агаарт цацлуугаар агаарын бохирдлыг үүсгэлгүйгээр цахилгаан арчим хүчийг үйлдвэрсэн байна гэсэн үг.